Нинжа гурвал. Ноён талгаа, баяртай. Маргааш уулзъя. Маргааш уулзъя. Ноён талх энэ байх нь. Бидний нэг насны дайсан. Заавал хариугаа авч байж сална даа. Э? Хөөх, цоосон мөнгө. Энэ юу мөнгө вэ? Хэн самбар дээр сум зоочихвоо? 500, 500. Талхаа. Оо, Чипс. Өнөөдөр бас яаж гай тарих гэж ирэв? Чи л надад гай болдог биз дээ. Миний үсчний газарт ялаа үүрлүүлсэн хүн чи биз дээ. Юу хачин юм яриад байгаа юм? Манай үсчний газарт хүн оруулахгүйгээр ялаа үүрлүүлсэн биз дээ. Юу вэ? Аа. Юу болоод байгаа юм бэ? Аминд минь хүрэх гээ юу? Оо, манай үүдэнд яагаад занга байдаг билээ? Би унах шахлаа. Чамайг уучлахгүй дээ. Хурдан намайг гарга. Үгүй, би уучлаа. Хурдан гаргаад өгөхгүй ч байна. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. Ноён талхаа. Би танд жимстэй цай бэлтчихсэн шүү. Оо, юу болов ээ? Сүү, миний цайнд хор хийчихсэн юм уу? Яалаа гэж би хийгээгүй. Тэгээд хэн хор хийчихсэн юм бэ? Бодоод байсан чинь. Хэн нэг нь намайг хөнөөх гээд байна уу? За, юу гэж дээ эрхмээ? Тан шиг энгийн нэг талхыг хөнөөх ямар хэрэгтэй юм бэ? Тагнуултай кино хэтэрхий их үзчихсэн юм биш үү? <laughs> Тийм дээ. Аа? Өө, энэ чинь юун чимээ вэ? Арай зугтаарай. Юу болгоно энэ вэ? Манай үсчний газар дэлбэрчихлээ. Ноён талхын хийсэн үнэн байж. Тэсрэх бөмбөг суйрлуулна гэнэ. Хэн ингэсэн бэ? Би. Хайр юм хөнөөлж чадах байсан юм. Бидний бүх дайралтаас мултарчлаа. Үнэхээр энгийн талх биш байна. Та нар хэн бэ? Би бол будааны боовны газрын шилдэг элч. Я ха ха. Элдний хаан цагаан будааны боов. Би бол түүхийг өвлөгч нүцгэн нударгын хаан урт будааны боов. Ха! Би бол Цавуулаг будааны гэр бүлийн урсаад хорт сумны хаан Цавуулаг будааны боов. Та нар мундаг юм аа. Гоё юм аа. Магтаад байхдаа яадаг юм? За, тэр яах вэ? Яагаад над руу дайраад байгаа юм бэ? Чамайг там руу явахад тэрийг хэлнэ. Талхаа, чи дууссан. Чи илдээ сугалж байгаа болохоор би ч гэсэн хаачаа барихаас биш яах вэ? Чамд элдний хаан гэдэг нэрийг зүгээр ч нэг өгөөгүй бололтой. Хөөе. Чи надтай үзэлц. Сул дорой эмэгтэй хүнийг зодох миний үзэл санаанд Олон юм яриад байлгүй над руу дайр үлэн гэдэс минь. Юу? Үлэн гэдэсээ? Зүгээр орхихгүй дээ. Эмэгтэй гэхэд овоо юм аа. Чи ч үлэн гэдэс гэхэд овоо юм гэж. Би ч гэсэн ноён талх Шоко хоёрт туслах хэрэгтэй байдаг. Ой, суугаа. Надтай тогловол ямар вэ? Тэгээд юугаар тоглох юм бэ? Тоглоомоор уу? Доноод хамгаалагчаар уу? Үгүй ээ. Хорт зүүгээр. Ха! Авраарай! Ха! Ер нь чи яагаад намайг ингэж байгаа юм бэ? Тайвшир. Зовлон удахгүй. Чи юу вэ? Хайчин тавчуулагдаад хөдөлж чадахгүй. Ийм юм байх гэж би ялагдлаа гэж. Хай ч элднээс хүчтэй байдаг юм. Охид руу арай хүчтэй дайрчих уу? Юу? Охин гэнэ? Чи муу бол зүгээр л нэг муу мешок. Шалихгүй юм байж. Шоко, чи зүгээр үү? Тийм ээ, харин та? Би яах вэ, зүгээр. Ингэхэд сүү хаана байна? Наана зогс! Үгүй, би айгаад байна. Нэг муу сүү аж. Би унагаачих уу даа. Би ялчихлаа. Ноён талхаа, би ялчихлаа штэ. Өө за. Өнөөдөр заавал хариугаа авна гэж бодсон юмсан. Та гурвыг хэн явуулсан бэ? Тэр Чипс үү? Багет уу? Хэн ч явуулаагүй. Бид л чамайг зайлуулах гэж өөрсдөө ирсэн юм. Намайг уу? Яагаад? Үнэхээр мэдэхгүй болоод асууж байна уу? Чамаас болоод будааны боовны газар дампуурч байна. Будааны боовны газар уу? Будааны боов бол эрт цагаас хүмүүсийн дуртай байсан амттан. Тиймдээ ч будааны боовны газрууд хүн ихтэй байсан. Гэвч замын эсрэг талд нарийн боовны газар нээгдэж хүмүүс тийшээ шуурах болсон юм. Тэр үеэс эхлээд будааны боовны газарт хүн орохоо байсан. Тэгээд манай будааны боовнууд бүгд зовлон шаналал дунд өдөр хоногийг өнгөрөөж байна. Нарийн боовны газарт яагаад хүмүүс дуртай болсон бэ гэдгийг судалтал талх. Чи л боовнуудыг гоёж чимэглэснээс болсон байна лээ. Би ч сайхан гоёж өгдөг л дөө. Ноён талх үнэхээр мундаг. Чамайг устгаж будааны боовны газраа аваръя гэж бодтол бүтлгүүд ч гэсэн болохоор уур хүрч байна. Бид ингээд дууслаа. Цаашдаа яаж амьдрах вэ? Юу мулгуу юм яриад байна. Та нар ч гэсэн хичээх юм бол хүний анхаарлыг татаж хангалттай чадна. Юу? Яаж тэр вэ? Талх боовнууд ч гэсэн анхандаа та нар шиг энгийн байсан ч хэдэн мянган жилийн турш өчнөөн олон зүйлсийг туулсаар олон төрөлтэй болсон юм. Та нарыг ч гэсэн өөрчилвөл амттай болж болно. Тийм боломж байгаа гэж. Манай будааны боовнуудыг яаж талх боов шиг чимэглэх юм бэ? Би та нарт боломжийг харуулад өгнө. Будааны цагаан боов. Аа, сүү, сүүтэй жигэрмэг, шоколадтай жигэрмэг аваад ир. Мэдлээ. Аваад ирлээ ноён талхаа. Шоколадтай жигэрмэгийг хувааж толгой дээр нь тавиад. Хэя! Дараа нь хоёр хуваасан сүүтэй жигэрмэгт шоколадны чармал хантал түрхэд дээр нь хатгачихвал хааны малгай ингээд бэлэн боллоо. Ийм юм байх гэж. Дээр нь хааны луут өмсгөл өмсүүлчихвэл Нааша хүрээд ир. Хөөх, хаан шиг болчихлоо штэ. Урт нарийн будааны боов. Аха! Аа, яаж байгаа нь энэ вэ? Шоколадаар малгай хийснийхээ дараа хоёр талд нь фризел зоож өгөөд нүд ам хамар зураад өгчихвөл Солонгосын бэлэгдэл модон хүн. Хөөх, үнэхээр гоё болжээ. Эцэст нь цавуулаг будааны боовны ээлж. Толгой дээр нь шоколад, сүүн крем тавиад шүдний чигслүүрээр нэрс болон цангис зоож толгоон гоё л бэлдээд дараа нь бөөрөнхий шоколад нэмээд өгчихвөл ямар хар даа үзэсгэлэнтэй шинэхэн болчихлоо. Үзээлзгэний чанамлаар хацрыг гоёхоо мартаж болохгүй. Гоё юм аа. Будааны боовыг хүртэл ингэж чимэглэж болдог хэрэг үү? Азийн онцлог илүү тодорч байна. Таалагдаж байна шүү. Ноён талхаа. Биднийг ийм гоё болгож өгсөнд баярлалаа. <laughs> Энэ юу ч биш ээ. Шинэ юм туршихдаа үргэлж баяртай байдаг юм. Талхаа, чамайг аюулд оруулсанд уучлаарай. Бид дэндүү түргэджээ. <laughs> Зүгээрээ. Одын амьдрал ийм л байдаг. Гоё болж өөрчлөгдмөр байвал манай улс чинь рүү ирж байгаарай. За юу. Баярлалаа. Энэ ачийг чинь мартахгүй. Будааны боовнууд бид ч гэсэн илүү хичээх болно. Бүгдээрээ сайн яваарай. Дахиад ирээрээ. Үе хараач. Хөөх хатаа гоё юм аа. Ямар гоё юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Хөөх, энэ будааны боовыг хар даа. Анх удаа л ийм эгдүүтэй будааны боов харж байна. Будааны боовны газар байнга ирж байя. Тэгье. Сайн уу талхаа? Сайн уу сүү? Сайн уу Шоко? Сайн уу Зайцхан? Алив хамтдаа. Талхын.